За, Жавхлан сайдын тайлбарыг одоо 2024 оны намраас хойш өчнөө сонсож байгаа. Таны наад тайлбар бол бүр бүгд мэдж байгаа шүү дээ. Чойжилсүрэн сайдын хэлдэг арга технологийг ч бүгд мэдж байгаа. Тэгэхээр ажлаа л хийчмээр байна л та. Ч одоо хувийн эрх ашигын юм юу ч яриагүй шүү дээ. Ийм хууль эрх зүйн орчин байгаад энэ боломж нөхцөл нь байхад энэ иргэддээ таныг Чойжилсүрэн сайдаа боломжийг олгоцгоо гэж. Шал дэмий юм зээл мэлгийг дахиж өр зээл нэмэхээ боль л доо. Гэхдээ та одоо асар том компани захирал хүн шүү дээ. Компанийн өр зээлийг яаж төлдөг та? Татвар төлөгч нарын мөнгө болохоор ингээд хайр найргүй зээл авъя гэдэг юм уу? Танай компани зээлэнд зээл чинь төлөгдөхөө болих юм бол банк зээл хаагаад таны компани чинь дампуурна зү. Гэхдээ зарчимд тэр шүү дээ. Гэхдээ тэр лүүгээ л явъя л да. Эрүүл юм лүүгээ л явъя л да. Тэгэхгүй тэгээ одоо нэг худлаа попорлоо гэдэг юм. Попорсон юм байхгүй шүү дээ. Яг бодит үнэнгээ л ярьж шүү дээ. Эрчим хүчний салбар чинь өнөөдөр блоконд ороод хаагдцсан байна. Чойжилсүрэн сайдаа. Түрүүн бас Сэнгүүн сайд асууж байсан. Хариултан дээр нь та Чойжилсүрэн сайд хариулт өгье. За, Очирбат гишүүн ээ. Янз бүрийн байдлаар юу маргаад явах байлаа. Энэ шугамыг барих уу үгүй юу гэдэг шийдвэр гаргавал улсын хурлын гишүүд бид нар гаргана. Та бид. Энэ шугамыг барьснаар бид нар жишээлбэл жилдээ 140 орчим сая долларын цахилгаан эрчим хүчийг Оюу толгой төсөл Хятад улсаас импортлж байна. Энэ Оюу толгой төслийг Монголын талаас бид нар цахилгаан эрчим хүчээр хангах хэрэгтэй байна. Энийг хангахын тулд Оюу толгой төсөл өөрөө нэгдүгээр зэргийн хэрэглэгч учраас 24 цаг ямар нэг байдлаар нэг мөч ч цахилгаангүй байх юм бололцоогүй учраас доор хаяж хоёр эх үүсвэрээс энэ Оюу толгой төслийг одоо цахилгаан эрчим хүчээр хангах шаардлага үүснэ. Тийм учраас энэ зүүн талаас нь очих энэ шугамын бол хамгийн том төсөл байгаа юм. Зээлийн төсвийн бололцоо байхгүй байгаа учраас зөвхөн хөнгөлөлттэй зээлийн эх үүсвэрийг эрчим хүчний салбарын дамжуулах, түгээх, хуваарлах байгууламжууд дээр бид нар авч хэрэглэж байгаа. Засаг дээр ийм л байр суурьтай байгаа юм.